Сайн байцгаана уу? Би жүжигчин Оюун Тул байна. За, тэгээд манай Улсын хүүхэд залуучуудын театрын 6 дахь уран бүтээл болох Адамсын гэр бүл жүжигт одоо Эмээгийн дүр дээр ажиллаж байна. Тэгээд хүүхэд насны хамгийн гоё баатруудад мэдээж охидууд гүнж, за, тэгээд хөвгүүдүүд баатар байдаг. Тэгээ бас бүгдээрээ нийтээрээ хүүхдүүдийн одоо дургүй байдаг дүр бол мэдээж эсрэг дүр, шулмас, эмгэн, дайс гэдэг одоо хүүхдүүд бол нэрлэдэг. Тэгээд өнөөдөр бас өөрөө хүүхэд байхдаа мөрөөддөг гэсэн, би чинь бага байхдаа бол бас тийм эмгэн шуламтай кино үзэл нөгөө нэг дахиад үлдээ байшингийн эмгэн эмгэн үзэл өөрөө айдаг байсан. Тэгвэл яг бас тэр мөрөөдөл маань өнөөдөр биелсэн. Хэрвээ бид тэр эмгэний од байсан гэж боддог байсан. Өнөөдөр театрынхаа тайзнаа сонирхолтой дүр тоглохоор бэлдэж чадаа ажиллаж байна. Тэгээд хамгийн гол нь юу гэхээр манай театр одоо хөшгөө нэгээд 2 жилийн хугацаанд олон сайхан уран бүтээлээр хүүхэд залуучуудынхаа одоо соён гэгээрүүлэх боловсролд бол маш их хувь нэмэр оруулж байгаа гэдэгт бид итгэлтэй байгаа. Театрыг маань зорж ирж үзэж, манай театрын пэйж хуудсыг дагаж, бид бүхний дараагийн шинэ уран бүтээлийг маань тесэн явдаг болсон хүүхдүүд та бүхэндээ маш их баярлалаа. Ингээд шинэ уран бүтээлээрээ удахгүй уулзцгаая.